би ингэж бодож байгаа. Засгийн газар одоо аль бий ясна нөхөр хөрөл сүх. Тэр 1 2 нэг лиценз мэдсэнс нэг хүчингүй болох молох бол тэр кадастрын албаны дарганы л ажил байхгүй уг нь. Тэр нэг хөрөл сүх тэргээр рекламны пауз попордод рекламны пауз хийх шаардлага байхгүй. Хөрөл сүх хийх юм. Энэ аж үйлдвэрийг авто яах? Энэ ажилгүйдлийг яах? Энэ ядуурлыг яах? Энэ Улаанбаатар хотын түгжрэлийг яах? Энэ орон нутгийн чинь эзэнгүй болох гэж байна. Аймаг, сум, баригадын төвд эзэнгүй болох гэж байна. Удахгүй мал малдаг хөнгүү болох гэж байна. Энийг яах юм? Оо энэ дээр л тэр зандан шатар хөрөлсөх хоёр ажиллах хэрэгтэй. Тэрнээс нэг лиценз одоо тэр хинээс ч үлээ нэг лиценз өчнгө болгоцныга нөх их гавья байгуулсан юм шиг яриад идэв юм бэл. Уу би зүгээр нэг юм үйлдвэр худалдааны сайт хийхдээ 9500 лиценз байсан нь би 3500-т буулгасан шүү дээ. Бүгдийг хураагаад авсан уу та? Уу хүчнэг болохгүй тийм. Аа хүчнэг болох. Тийм дандаа хууль зөрчсөн хууль бус ёсны мэд нь чинь. Уу нэг сайт дээр үрэг өгөл тэр сайт нь хийх ажил байхгүй. Хөрөлсөх зандан шитэр хоёр унтахгүй хийх ёстой нэг зүйл бол миний яриад байгаа зүйлүүд байхгүй. Унтах ёсгүй энэ сайт дарганаар. Өдөрт 16 цаг ажиллах хэрэгтэй. Энэ улс орнууд ингээд мөхөж байгаа нөхцөлт бол 16 цагч багдна. Ер нь дарга хийнэ гэдэг чинь бусдын үгийг сонсхийг л хэлж байгаа байхгүй. Тэгжээж ажиллаа хийвэл зөв явнаа гэж хэл гисэн. За энэ бүх зүйлүүдийг хийхгүй гэж бол ардын намхан. Нөхөр нь ноён хүрдсүх зандан шатар нар ойлгож байна. Та нар ерөнхий сайд болоод их хурлын дарга болоод тусгай хангамж харуул хамгаалалттай болцохоор өөрсдөө айгүй агуу гэж бодож байгаа байх. Хизээ та нар агуу болох уу гэхээр хизээ ард түмний амьдралыг өөдөнд батж чадна. Тэр нөхцөл та нар түүхэнд агуу их удирдахч хүрлсөх агуу их хурлын дарга замдан шатар гэж бичигдэнэ. А тэгж чадахгүй бол тун утахгүй ажиллаа хүн. Тэ албан тушаалтай битий согтуур битий бие тоо. Наадах чинь зүгээр төр зур та нарт энэ ард түмэн итгэхэд энэ улс орныг өөдөнд татуулах гэж л албан тушаал төр өгчөд байгаа хэрэг шүүд. Тэрнээс хааны албан тушаал маш.